Яг одоо ямар дуу сонсож байна? Яасан гэнэ? Яг одоо ямар дуу сонсож байна? А, Э-саундын шал тийм. Баярлалаа. Та уучлаарай. Таны хамгийн дуртай дуу юу вэ? Хамгийн дуртай дуу. Humanz-ийн би чамд хайртай. Баярлалаа. Та яг одоо ямар дуу сонсож байна? Чи хамтдаа. Таны хамгийн дуртай дуу юу вэ? За, зөндөө л байгаа даа. Одоо санаанд орсон. Wiz Khalifa, Pepe Brown. Сайн байна уу? Та яг одоо ямар дуу сонсож байна? Riding in my ride, looking filthy rich. Killing these niggas, I ain't innocent. My bad, ain't paid the cost. See, they just watch me, they copy my swag. Say I fell off, that's where you lost me. How's that when my name is? Яг одоо ямар дуу сонсож байна? Ямар дуу сонсож байна? Аа, Солонгос дуу. Ямар нэртэй юм бэ? God7 If You Do. Аа. Баярлалаа. Тэгээд таны хамгийн дуртай дуу юу вэ? На, ер нь олцоо сонсч шүү дээ. Одоо санаанд орсон дуу. Одоо санаанд очиж байгаа дуу сонсож байгаа л доо. Яг одоо ямар дуу сонсож байна? Аа. Сет сонсож байна даа. Сет сонсож байна даа. Микс сонсож байна. Ахаа. Таны дуртай энэ дуу ямар дуу вэ? Дуртай дуу зөндөө олон дуу байдаг шүү дээ. Яг нэрлэх хэрэг. Өчигдөр сонссон дуу айлчгүй. I'm Monsters-ийн Dream, I Had a Dream билүү юу билээ би нэрийг Sleep amid the flowers for a couple of hours on a beautiful day. Daydream, I dream of you amid the flowers. Та яг одоо ямар дуу сонсож байна? За, Opposite freestyle гэдэг дуу сонсож байна. Таны хамгийн дуртай дуу юу вэ? За, их л дуу байна даа. Одоо олон л биш. Санаанд орж байгаа юм. За, санаанд positive дуунууд л орж ирж байна даа. Би яагаад гэвэл би яагаад гэвэл би элдэв юм сурч эрдэм номын мөрийг хөөж амжилтанд хүрч чадсангүй. Надад мөнгө бол арга бол ганц чамайг зарах, надад зарах ганц зүйл бол зөвхөн чи. Би чамайг зарж. Яг одоо ямар дуу сонсож Аа, яг одоо би нэг английнхаа list ийг сонсож байна. Тэ. Таны хамгийн дуртай дуу юу вэ? Хамгийн дуртай дуу. Аа, одоо юу гэж болох юм бол даа. Санаанд орж ирж байгаа. Сүүлд гарснаар одоо гарсныхоо. Хамаагүй. А? Хамаагүй, хамаагүй. Хамаагүй. Аа, нөгөө нэг Blue-гийн нэг дуу байдаг шүү дээ. Нэрээсээ санадаггүй. Ямар ч нэг Blue-гийн те дунд орсон нэг те Blue-гийн хамтлагийн дунд айгуу дуртай байгаа. Тэгээд нэр нь одоо яг сайн орж ирэхгүй. Баярлалаа. Баярлалаа. За. 'Cause I've had about enough. I need your help. Gotta make this here thing stop. Baby, I swear I tell the truth about all the things we used to do. Сайн байна уу? Сайн байна уу? Та яг одоо ямар дуу сонсож байна? Аа, хайж байгаа. Аа, нөгөө нэг Far East Movement гэдэг. Ахаа, рок. Аха. Таны хамгийн дуртай дуу юу вэ? А, тэгэл таалагдсан дуу бол их дуртай дуу маа гэдэг байх. Санаанд орж ирж байгаа дуу байна уу яг одоо? Хүмүүс санал Аа, ер нь тэгэл Chris Brown-ы дуу гоё бас. Here we go, go. Where we stop, nobody knows. No. Where we go, we don't need roads. And where we stop, nobody knows. No. To the stars if you really want it. Got a jet pack with your name on Сайн it. байна уу? Сайн байна уу? Та яг одоо ямар дуу сонсож байна? Аа, Logic-ийн One гэдэг. Аа, за. Таны дуртай хамтлаг дуучин эсвэл дуу? Аа, ер нь амь хөгжмийн хамтлаг сонсох дуртай даа. Санал болгох хамтлаг дуучин. Pink Floyd хамтлаг сонсох хичээлээ та. Баярлалаа. And it came undone. It was all a dream just a year ago. Busting tables and serving food, which I don't hear it. Та яг одоо ямар дуу сонсож байна? Аа нөө юу Chris Isaak-ийн дуу сонсож. Ямар нэртэй дуу юм бэ? Baby the bad bad thing. Аа. Baby the bad bad thing. Харж болох нэр нь. Харж болох уу? Харж болох нэр. Харж болох уу гэсэн юм уу? Аа за. Таны дуртай хамтлаг дуучин юу вэ? Өө янз бүрийн хамтлаг дуучин байна. Дөө зүгээр л шүү дээ. Аа тэр хуучны дуунууд байна. Pink Floyd, Deep Purple гэл. Ямар нэгэн дуу Аа гоё дуу санал харж байгаа л ч юм уу те. Яар байсан юм. За гоё Judas Priest-ийн дуу санал болгоё. Judas Priest. The Ripper. За, баярлалаа. Range Bunny юм. Аа за. Хамаа гэдэг. Таны дуртай дуу юу? Range Bunny юм. За. Some people out of love. Some people think I can solve them. Lord heavens above. I'm only human after all. I'm only human after all. Don't put the blame on me. Don't put the blame on me. Don't ask my opinion, don't ask me to lie and beg for forgiveness for making you cry. Та яг одоо ямар дуу сонсож байна? Аа энэ зүгээр Help Me Lose My Mind гэдэг юм дуу. Disclosure. Таны дуртай хамтлаг дуучин юу вэ? А яг хамтлаг болохоор The 86 гэдэг хамтлаг байгаа.